Амарсан барилж ирвөө. Amrano. Тайваа боллоо. Өө хэдүүлээ подкастаа ярьлгүй 2 сар болсон байна. Тэгээд 2 сарын өмнө хэдүүлээ танаас 100 асуултуудаас асуугаад явжсэн. Тэгээд одоо онгод мөнх тэнгистэй холбоотой сэдвийн асуултуудаас асууж болох уу? Болно. Угаас аргай буусан. Одоо бид гурав хамтран шүү дээ. Цангаад байна. Бич хүн. Өвөө онд барьж байна. Салгалаад байна. За. Хоёрын минь завар болчих гал байна уу? Яасан. Азтай ч рүүгнээс хөлбөхгүй цагаад барьж. Өвөө эхний асуулт бишээ 32 дугаар асуулт. Бид нарын хийж байгаа үйлдэлүүд бүгд данслагддаггүй. За байж. Миний 5-аараа байгаа. 2 сар заларсангүй. Аха. Шууд байцаагаад эхэлж болохгүй үстэй. Өвгөө санах шарн асуултаа сонсон юм шиг л. Амар сансаа. Их л айлгтал сануулсан байна. Ээ. Та нарт хэлдэг шүү дээ. Ярэ хэл аялгаа бодоо гэж. Та нарын үг хэл ярьж байгаа зүйл бол тэр чигээрээ соёл байх болно. Тиймээс хариу үгс гэдэг зүйлсийг хүртэл нотогшуулж болохгүй гэж ярьдаг. Энд ч нөгөө буйруугийн газар байна да. Би айлдвар айлдах үедээ л хуйгаа гаргаж ирээ. Босод үед далд байж байд. Энд тентхийн шорооно алтчихсан шүү дээ. Тусгай дөрвөлжин дүүл хийж үзлээ. Олон хүн дээр туршилт хийж үзлээ. Улаачиг давхар сайн дадлагжууллаа. Одоо тохиромжтой цагаа хүлээхэд л болно. Ингээл арчичээ. Өө та яагаад буухгүй 2 сар болсон юм бэ? Эмээ 2 сая байх байла буугаагүй утсан. Амар бишээ зөндөө уцаа. Буухгүй дээгоолно бишээ. Заавал хоёуг өмсгөлтэй заларж байж улаачд мэдээлэл өгөх шаардлагагүй шүү дээ. Уугаагүй байсан ч холбогдож байхад л болно. Миний цэрийн дагуу сархад эмэгч твцсэн байна, утаанаасаа холдсон байна. Нэмээд хоол хүнсээ хүртэл дагаж хувирсан байна шүү дээ. Энэ нь өөрийнх нь төлөө гэдгийг сайн бодох хэрэгтэй юм. Заларч байгаа улаачаа өвчний үүр тарган гахаа шиг ч юм уу тийм байхыг зөвшөөрч чадахгүй. Ой сайхан бие бэлдэртэй хөнгөн шингэн
ухаан саруул цэлмэг. Бас маш том зорилготой, олсын хараатай, гүйлгээ ухаантай, ямар ч тохиолдолд юугч даван туулахад бэлэн байх чадвартай байх ёстой. Тэрнээс эви минь гээд нялхруулаад байж болохгүй. За ярилцах зүйл рүү оръё. За 32 дугаараас Монгол мөнгө тэнгистэй холбоотой асуултуудын 32 дугаар асуулт. Бид нарын хийж байгаа үйлдэлүүд бүгд данслагдаж үлддэг үү? Энэ их өөрөө сонио асуулт юм. Хүн төрхөөсөө хүртэл бүх юм мэдээллийг хадгалж явдаг шүү дээ. Данслагддаг уу гэж асууж байна. Энэ нь нөгөө талын хар. Хэрвээ хүсвэл бас нэг жоохон эргэлзээ байна. Би дураараа амьдрах болно гэдэг далд хүсэл нуугдсан асуулт байна шүү дээ. Хүн дураараа байх боломж байгаа. Гэхдээ хүн дурсамжаа бүтээдэг амьтан учраас үргэлж өнгөрсөнд гიშгсэн мөрөөрөө сонон дурсаар явдаг. Тэгэхээр энэ маш энгийн асуулт. Бас хариулт нь ч энгийн. Чи өөрийнхөө хүүхдээс өнөө хүртэлх амьдрах амьдралаа чи үргэлж санаж явдаг тийм үү? Тийм. Тэгвэл түүнтэй адил данслагдаж явдаг. Хүн шин зүйлийг олж хайх гэж, мэдэж авах гэж, бас сурах гэж ирдэг. Тиймийн тул энэ болгоныг сургалтаа сайн давсан байна, даваагүй байна гэдгийг давсалж чадах ёстой. Чиний бодож байгаа дурсамжийн амьдрал тэнд ч бас бичигдэж байж болно гэсэн үг. Тийм болохоор хүмүүс ухаанаа алдахыг маш их хүсдэг. Эсвэл миний хийсэн гим юмыг өөр нэг зүйл арилгаж засаасаач гэдэг юм уу? Намайг өөрөөр хараасай билээч гэдэг юм уу? Ийм замналтай хүмүүс байдаг. Гэхдээ ямар ч тэнгэр онгод бурханч бай. Энэ тасалж байгаа, бичиж байгаа тэр зүйлсийг шууд өөр болгоод өөрчлөх боломжгүй юм. Үүлээр хааж болно, тийм үү? Далд үүлээр. Тэглээгээд хүн өөрөө дурсамжийн амьтан учраас өөрийн хийсэн гин бурууга толгойдоо бодож байгаа, тийм үү? Тийм. Тийм бол янгантай хаалт хийсэн ч тэр дурсамжийн бичвэр бичигдээд байх болно. Хадгалаатай байгаа учраас энэ хаагдах ямар ч боломжгүй байдаг байна. Хүссэн болгоноор өөрчлөгдөх боломжгүй гэсэн үг. Тэгэхээр энэ данслтыг арилгах боломж байхгүй. Тэрийн данслалтай хүн өөрөө хийж яадаг гэсэн үг үү? Хүн өөрөө ч хийн бас цаана ч сүнсээр нь бичиж авдаг гэсэн үг юм. Тэгээд л хүмүүсийг хэлдэг шүү дээ. Тэнэг үйлдэл бүү хий гэж. Чи мансуурлаар эсвэл сархад архитаар сарч юм уу? Ямар нэг байдлаар чи тэр данслалтаас зогтох гэж л тийм зүйлээр тэнэг үйлдэлийг хийж байгаа шүү дээ. Гэвч энэ нь Тэнгэрийн хувьд бол халахлалт биш юм. Өөрөө мэдэж байсан. Зүгээр л тэнэг дүр эсэхийн тулд халахвч хэрглэж байгаа л арга барил юм уу та. Зарим хүмүүс тэгдэг шүү дээ. Би мдээгүй байсан, би согтуу байсан.
Би бүх юм архинаас орсноос би мэдэхгүй гэж хэлдэг хүмүүс зөндөө. Би мэдэхгүй би маань сурсан манарсан байсан гэж хэлдэг тийм үү? Тийм. Гэтэл үнэндээ бүх юмыг өөрөө удирдах нэг юмар халахвч хийж байсан байна гэдгийг ойлго. Бидний бодол энэ данслалтад хэр нөлөөтэй гэдэг бол Та нарт сайн муу бүх бодлууд орж гарч байгаа. Харин чи дундаас нь сонгоно. Чиний сонгосон бодол эргэн тойронд тэртэй байна уу эсвэл ийрүү байна уу гэдэг зүйл хамаатай. Тэгжөөж зөв буруу нь ялгагдана гэсэн үг юм. Эргэн тойрон гэдэг нь зөвхөн хүмүүстэй харьцахыг хэлэхгүй. Энэ хорвоо ертөнцийн бүхэл хүчтэй хамаатай байдаг шийдвэрийг хэлж байгаа. Тэрнээс хүмүүс намайг юу гэж хэлэх бол би хүмүүст ийрүү байх уу гэдгийг тэр чигээр нь орхих. Энэ оршихуйд хамааралтай зүйлийг хэлж байна. Бодол хэмээгч биш. Энэ бол үйлдэл гаргаж байгаа учраас тэр ийрүү байна уугүй юуг тэр болгоны хариу урвал харуулна. Тэгэхээр дансна гэдэг бол ийм байна. Улаач маань байнгын хөдөлгөөнтэй хүн байна. Гэтэл нэг асуудал байна. Жилээр та нарын хоногт хэдэн цаг байдаг вүлээ? 24. Тэр чинь 19 болоод хувирсан байна. 5 цагаар багас. Хэцээлийн 2 жилийн өмнө л ярих та. 2 цагаар багас 2 цаг гарангаа багассан гэж тэгсэн чи одоо 5 цаг гарангаа. Тийм үү. Мэдрэмжээр Та нарын хоног гэж байгаа зүйл чинь одоо 19 цагт болсон байна. Бас хүний нас 6 дахинаас 5 дахин хурдтай эргэж байна. Тэгэхээр бид нар бас амар хурдан хөгшрөн гэсэн үг. Тийм л. дөөсөд амар алдагдaltaй яваад. Эргэлдэх хугацаа чинь маш хурдан эргээд байна. Та нар юмдаа амжихгүй байна гэсэн үг. Тэгээд тагш. Маш хурдан урсаж байна. Хурдан урсж байгааг хянаж чадахгүй бол хурдан устгагдана гэсэн санаа агуулгадана. Яагаад ингэж цөөрөө турцаад байгаа юм бол Хэрэгцээг уусан байж болох юм. Яаж хянаж вэ? цагаа дэмий нөхцөөснөөс болоод Цаг мөнгө хоёрын алийг сонгох вэ гэдэг хичээл орох хэрэгтэй. цаг Мөнгө хэрэглээ. Мөнгөө сонгол ямар ахал уу? Цагаа сонгол ямар ахал? Цаг хугацаагаас Үнэхээр ялгаа байдаг. мөнгө сонгож яваад бүх насаараа мөнгөний хойноос явсныхаа дараа өгшрөөд мөнгөсөн мөнгөтэй болсон ч гэсэн нөгөө өвчнөд нэрвэгдээд тэгээд дараа нь хамждаг хүмүүс их байдаг байлээ. Мөнгө сонгохоор чи мөнгөтэй болохын тулд бүх цагийг үрдэг. Мөнгөтэй болсныхаа дараа ойлгодог. Энгийн зүйлийг дэмий ачаал өгж би баяжсан гэхдээ юу ч сураагүй байна гэсэн бодол үлдэнэ. Харин талент өөрийгөө харахад хизээнэ. Хамаг ирч хүчээ алдсан байх. тэр мөнгө наагаад зарцуулах гэж хүч болсон. Ямар хүмүүс цаг хугацааны үнцнийг хамгийн сайн ойлгож байд юм бол Та нарын үзий ядаг баячууд гэдэг хүн чинь сайн мэднэ дээ. ягаад Ягаад гэвэл анханаас нь цаг гэдэг зүйлийг зөв ашиглаж сурсан учраас. Тэр цаг тутам сурдаг, цаг тутам шинийг сэддэг, цаг тутам хөдөлмөрлөдөг. Цаг тутам хүмүүстэй харилцаатай байдаг. Ийм байдлаасаа үүдэж жоохон юм цугларсан. Цаг гэдэг дээр төвлөрсөн хүмүүс тийм байдаг. Тэрнээс баян болох зорилготой биш. Тийм шүү дээ. Тэр хүмүүс чинь нэрээ цаг
хугацаанд амар үнцэн ачаал бүтлэгдэг. Тэр зэрэгсэн цаг хугацаанд амар хараа. Богино цаг хугацаанд ажиллаад байдаг шүү дээ. Тийм. Бүх юм цагийн хуваарийн дагуу байдаг шалтгаантай. Бас өөртөө нь уулзахад хүртэл цаг хугацаа нь үнцэнтэй байх. Өө нэг жишээ Япончууд ийм л да тэгснэ өөртөө болохоор бид нар сая хэдэн секунд 50 секунд хоцорчлоо төвлсөн цагаасаа гэд яцгааж исэн. Тэгсэн монголчууд болохоор гайхаад юу вэ 50 секунд яасан ч яалаа хоцрог бол биш зүгээр л цагтаа гэсэн биш гэд. Бид нар Монголын төвчрэнээс болоод 50 секунд хоцорчлоо гэж хэлжсэн. Тэгээд өөрсдийнхөө жишээс тавлсан ажлуудаа 6 минут, энчээ 3 минут, тэнцээ 4 секунд 50 4 минут 50 хэдэн секунд гингүүд монголчууд зүгээр 5 минут гэчихгүй яасан ингээд. Тэгдэг юм байлээ. Тийм. Цаг тавлахдаа одоо жишээ нь 15 13 долцыг идэх ч юм уу. Тийм. Бүгдийн бүр дэндүү наривчлалтай тэгээд цагаал гардаг. цаг барьдгүй хүмүүсийг амар Тэр цагаас нь 2 минут л хүлээдэг ч юм уу тийм бит. хариуцлагагүй хувийн зохион байгуулалт муутай гэж. Тэгвэл улсаар өдөөс өмнө өдөөс хойш гэдэг 2 цагтай. Ер нь тэгээд эд хөрөнгөтэй боллоо гэж тэр эд хөрөнгөөрөө цаг хугацаа хэмнэн чадахгүй л яах юм? Ямар хэрэгтэй гэж. Энэ хүнээс дутхгүй гэдэг төмөр үлэгтэй боллоо гэж чи бод хөдөлмөрсөөр бод. Тэгчгээд зөвөр л бусдад харагдахын тулд эсвэл хэл өмнөөс айсан ч юм уу эсвэл сэтгэлээ хангахын тулд тэрийг ундаг. Эсэ хэрнээ түгжирдэг. Төвчрэн цагаагаар Тэр дасгал хийх, шин юм сурах, өөртөө төвлөрөх, өөр хүүхдээ асарч тааглах, ганц нэг хичээл үзэх гээд бүх юмд зөвхөн уура барж нэг урсгалаар явах замыг сонгож байна. Энэ хайр биш гэж үү? хайраа. Яа үүдэн зочин ирж байна. Санаас ич. Би бичсэн. Тэгээд салгалаад За одоо яг Сандрал гарцсан гэж. гүйгээр яна. Өвөн дараагаас за байж вэ да. Бити яар. Оосга ууж охин бай. за За зочин байна уу байхгүй. Тийм байна. Жүрч. За бүр зүрж болоо юм. Жүрч. Жүрч юм та. Диш. Эхлээд жирэх байсан гэж байгаа. Дараа нь жилих болсон. Дараа нь зүрх. Дараа нь зүрж болж байгаа. Амар анаа. Амар байна. Осоо болгон хацсан шүү дээ. Стогож ийцэн. Тийм наша. Богонд орсон юм шиг болчихсон. Яарал хэлээ. Сонсол. Ястай янзтай мэдэрсэн. Окей. Алуу уух юм ийгээд өг. за Онгоогоо тайлдаг. Хэд гэдсэн танд гэсэн.
За манай айлтур юмд байнгын оролцох ёстой нэг хүн энд ингээд ирээд байна. Ер нь цаашаа та нар байнга хоорондоо уулзаж тааралдах байх. Нүүр чи уугаар ирсэн гинэ. Ундаг Ундаг дугжсэн гэнэ. 20 минутын дотор дахиад ирлээ. Мо. Хөлөөрөж идэг хоёр. Мото шиг. Өөний гадарснаа. Тэнд нэг хоёр шүүр байна уу? Байна. Нэг нь ярамгаас ирдэг шүүр юм шүү дээ. Бүр айхлахчгүй ирнэ шүү дээ. Энд ч аимшигтай төгжирдэг гэсэн. Гэтэл зүгээр шүүрээ унаал нэсэд ирд юм шиг байгаа. хамгийн түрүү гоцоогоо л хийж байна. Даад дагуурж байгаа хүн тэр байна. Салхинд бүр хөрсөн гэж. Цагаас машинарын Тийм болохоор л өвөн дандаа цайруулж юм хумыг хийж өгдөг юм шүү дээ. Салхинд харалдаг л байдаг. Нэг хэсэг өвлөөр шүүрээ унж ирэх гэж бараг л утаанд нь хортоод баахан ботхонд баригдсан. Одоо олгайг болсон байх та. Тийм байна. Нэр Ингээ шүүр ундгаа өөрөө баталчлаа. нэр юу байсан нь батхтай байсан нь мартцсан шүү дээ. чинь Шүүр унж явж байгаад утаанд угаартаа тэгээд хорцсон байдал нь тэр юм шүү дээ. одоо дүүчний сууж бас. Чи удаан бохоо юм. Ямар л юм. За удаах асуултыг сонирхтыг. Заав. 33 дугаар асуулт 1000 жилийн дараа ахаад шүүлт байгаа юу?